Сайн байцгаана хүмүүстээ, ингээд яг одоо Silver ажиллагаа хоёр үргэлжилж байна. За, бид нар бол Улаанбаатар хотынхоо өнцөг болон бүр дайлцдаг очиж хамгийн гоё толгой худалтай хүн болгон бэлэг гардуулсаар явж байгаа. Өө, ингэж зогсохгүй санаагаа сууж сууж зүгээр. Алдарт брэнд Silver гэдэг хутлын талаа ингээд гарах галхнаар гарах нь штэ. За, гоё. А, хүүхнүүдтэй нэгийг өгөн, залуучуудаа нэгийг өгөх. Чимбат. За, Чимбатта амжилт хүсье. Тэгээд үнэхээр юм үргэж юм гялгар толгоор өнгөлөг байгаарай. Энэ дотор өөрөө чинь одоо гутлыг бол өөрөө чинь гэр бүлд байгаа тэр нэг ямар нэгэн гутлыг гялгар толгоор болох бүх төрлийн бүтээгдэхүүн байж байгаа. Баярлалаа. За. Манай хөгнөж бас цэмгэр байна та. Яамаар юм бэ? Яасан юм бэ? За, хэн блэ? Мөнгө төгс. За, баяр хүргэе. За, шинэ оны мэнд хүргэе. За. Тэгээд энэ манай бүтээгдэхүүн авсан хүмүүс, бид нар бол яг 50 байгууллага явж байгаа. 50 байгууллагын хүмүүсийн нэрийг бүтгэж аваад, тэгээд энэ оны сүүлээр гадаадад хосоор аялах хэм бичгийн суглаад оролцож байгаа шүү. За, тэрийг бас оролцоод одоо гадаадад аялаарай. Бас өөрийнхөө ч аялах юм би мэдэхгүй. Тэ. Оо, ийшээ явна гэж явах ч юм би мэдэхгүй. Тэгээд танай хамт олон бүгдээр нь амжилт хүсье. Хамгийн гол нь галгаар толгоор үргэлж одоо өнгөлөг амьдралын төлөө хамтдаа алхацгаа гэж бас бид нар уриалж явж байгаа. За, ингээд Silver ажиллагаа хоёр үргэлжлэж байна. Тун удахгүй би танай оффисоор, танай ажлын газарт хүрэлцэн очино. Тэгээд танай ажлын хамгийн гоё одоо гуталтай хүнд бид нар бэлэг гардуулах болно. Баярлалаа.